Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Википедигийн зүгээс өнөөдөр Монголд хоёрхан байгаа автомашины нэг болох Devolaro тоногтой Toyota Tundra-г танилцуулж байна. За Devolaro-г өнгө сарахтаа Toyota Tundra мэт боловч тоноглын чанар болоо гүйцэтгэл нь тэс ондоо төгс машиныг санагдуулж байгаа маа. За ингээд Devolaro-тай танилцъя. За Devolaro Tundra-гийн хамгийн түрүүнд ажиглах зүйл бол түүний аратан төрх. Хамгаалт болоод их гэрэл, нэмэлт гэрэл, радиаторын тор бүгд сайтар зогцсон царайлаг мангас шиг л харагдаж байна. Тэгээд нэмэлтээр сурлуулсан гэрлүүд нь бол шөнийг өдөр болгох зориулттай. Урд болон ард суйрлуулсан хүчтгсэн ган хамгаалт бол таны ам насны баталгаа. Мөн хамгаалтыг хэрэглэгчийн хүссэн загвараар хийх боломжтой дээр өөрийн хүссэн нэр логог бичүүлэх боломжтой байт юм байлээ. Мэдээж балтаа туулагч зайлшгүй байх ёстой. Warren брендийн татлах суйрлуулж өгсөн байна. За мөн дугуун тухай яриг бол 37 инчийн дугуй тавьж дээр нь өндөр даацсан амортизатороор 7 инч өндөрлж өгсөн байна. За ердийн Tundra бол 20 инчийн дугуйтай байдаг. Тэгээд энэ бүхний хүчинд бол нийт клиренс бол 50 см өндөр болсон байна. Ийм болохоор Tundra-г бол бартаа туулах чадвар үлэмж нэмэгдсэн байна. Энэ хурдтай хүчтэй автомашиныг зогсоохын тулд ердийн доромсууд ашиглаагүй байгааг та харж байна. TRD ашигласан байна. Мөн урд ард нь бол давхар хийгээд өгчжээ. За Tundra-г бол ачаа нь битүү байдгаараа онцлогтой юм байна. Мөн гişхүүр, за ачаа, дэд гэрэлгээд бүгд их сүр оруулж байна. За хамгийн сүртэй хэсэг бол энэ дугууны явбод байна. Devolaro-г бол Linux брендийн тусгай хуйлагдсан будгаар буддсан байлээ. За будаг гэж бол хэлмээргүй санагдлаа. Энэ бол бат бүх гадаргуу үсгдэг бол тусгай технологийн будаг. За арын хэсгийн хаалга бол үнэхээр өвмөц, яг л хоёг танкны хаалга шиг загвартай харагдж байна. 24 цагаар бичдэг камеруудыг ардаа, урдаа, толин доороо гэд маш олон хэсэгт бол суйрлуулж өгсөн юм байна. Ер нь бол Devolaro-г дүүнжил, гаднаас нь дүүнжил. Ferrari, Lamborghini, суперкар гэж ярьдаг бол Devolaro бол дэлхий дээр хамгийн нэр хүнд бүхий супер бартаа туулагч бол гэж хэлмээр санагдлаа. За Devolaro дотор ороод ирэхэд бол хамгийн анхны төрөх сэтгэл бол хасаг зэрэглэлийн автомашинд орж ирсэн юм шиг сэтгэл төрүүлнэ. Карбон болон арьсаар хослуулж урд салоныг тодруулж өгсөн байна. За орон зайны хувьд бол үнэхээр яришгүй, зүйрлэшгүй том хэмжээтэй. Ямар нэгэн том овртой хүн суухад бол түртэх зүйлгүй. За орон зайны хувьд бол саруулхан хийлжээ. За өрүүлийн баракыг авч үзэх юм бол карбон, арьс хослсон. Хамгийн давуу тал нь бол мөн гадна талтайгаа адилаар дотор талыг доторлохдоо бол хэрэглэгчийн хүсэл зорилгоор нийцүүлж доторж өгдөг байгаа. Devolaro-гийн бол давуу тал нь захиалагчийн хүсэлтийн дагуу гол хэсэгт нэрийг нь байршуулж өгсөн. За хянах самбар бол жолооч тарагдах хөстэй жолоочийн мэдээллүүдээс гадна 4 инчийн LCD дэлгэц байрлуулж өгсөн. Энэ дэлгэцэн дээр бол түншний зарцуулалт, дундаж хурд давалт, гаднах температур, агааны байрлал зэрэг нь бүгд харагдана. За хөгжмийн хэсэг, мультимедиа хэсгийг аваад үзэх юм бол үнэхээр зүйрлэшгүй тансаг болж өгсөн. Pioneer брендийн хөгжим 18 чанга яригт суйрлуулж өгсөн. Үүнээс гадна 4 өсгөгч, 2 сабвуферыг нэмэлтээр суйрлуулж өгсөн. Эдгээрийг ажилуулахын тулд нэмэлтээр нэг аккумулятор зөвхөн эдгээрийн тижэл зориулж суйрлуулж өгсөн. За доошлоод явах юм бол Tundra гэсэн бичгтэй. За ингээд халаагч ийм байрлалууд болон хэмжээ тохируулгууд энд байна. За тэгээд уртлын жолоочийн болон хажуугийн суудлын халагчийг энд бүм байрлуулж өгсөн. За үүнээс доошлоод явах юм бол 12 вольтын цэнэглэгчтэй AUX оролттой. За энд бол нэмэлт тоноглолууд нь байна. За энд юу байна вэ гэхээр сигнал хорн хэлбэрээр дуурна. Air компрессортой, арын болон урд локрууд байна. За тэгээд мөн манагийн гэрэл, дээд ачааны урд артлын гэрэлнүүдийг бол энэ ч оврын гэрлүүдийг нэмэлтээр хасаахаар суйрлуулж өгсөн. За урд хайрцгийг авах гэх юм бол
урт хайрцаг бол нэг за нэг TD-нүүдэд зориулсан. Нэг утаасаа 40 орчим сантиметр жипинг том хэмжээний хайрцагтай. За энэ толны ардталд бол Full HD камер байрласан байгаа. За Deodoro-гийн артлын салоныг танилцуулъя. Салоны хувьд болохоор бүх суудлуудыг арьсаар гар аргаар урж гисэн байгаа. За өнгө загварыг бол хэрэглэгч өөрөө хүснээрээ сонгох боломжтой. Энд хоёр аягны суурь гарын түшлэг байна. За зай талбай хувьд болохоор үнэхээр том. Ингээд суулгахад урд баг хөлөө бүтэн жигээ төвчгөр болцоотой байна. Суудлын муу урагшлуулаад артлын түшлэгийг хөвтүүлээд одоо суух боломжтой байгаа. За толгой хэмжээ бол нэг иймэрхүү байна. За хаалганы тухайд болохоор арьс юм шиг мэдрэгдэх хонцор мөн карбон оруулгыг ашиглаж өгсөн байна. За хаалган дээр маш том спикер, хоёр аягны суурьлуулж өгсөн байна. За Deodoro бол мультимедиа талдаа бол үнэхээр тасархаа тонолтой. Суудлын доор юу нуугдаж байгааг та бүхэнд үзүүлье. За энэ тэгээд Alpine брэндийн хоёр хэрэг өсгөж байна. За тэгээд яг энэ сав бүхүүд байгаа. За гарын ачаанаас бол данхраад нөөц дугуйг бол сорилуулж өгсөн. За ачааг хоёргүй байдал гүйднээс бол торон ажлахыг мөн байрлуулж өгсөн байгаа. За ачааны хэсэг бол үнэхээр уужим том багтаам цайтай. За Deodoro жолоодод үзье. За жолооны харс утсан. Явхад бол сургууль номлуулж орохгүй бухан дээр мордсон мэт сэтгэл төрж байна. За хаазыг бол хитрхи гიშгийг шаардлагагүй байл. Хэрвээ гიშих юм бол ачаагүй тохиолдолд хийргээд хөнгөдөөд байх шинжтэй. Ер нь бол 6 секундын дотор 100 км/цагийн хурдлагдаг байгаа. Өөрөөр хэлбэл ердийн автомашин 100 км/цаг хурдлага хугацаанд аль хэдийн 150 км/цаг хурдалж амжина гэсэн үг. Хөдөлгүүрийн дуу салонд орж ирэх нь бол ямар нэгэн дарамт учруулахааргүй дотор салон маш сайн шингээж байна. Аюулгүй байдлын хувьд үндсэн дэрнүүдээс гадна өвдөг болоод хажуугийн дэрнүүдийг бүх зорчигчдод зориулан хийж өгсөн. Тэгээ дотор нь суугаа явж байхад маш өндөр суугаа явж байгаа болохоор орчин бүрэн харагдаж байна, гадна орчин. Том дугуй урт тэнхлэг хүчрхэг амортизаторын ачаар хэр баргийн бартааг хурдан асалгүйгээр туулах боломжтой. Хөдөлгүүрийн дуу үнэхээр гайхалтай юм аа. За хөдөлгүүрийн хувьд 5700 хөдөлгүүрт TRD Supercharged суурилуулж өгсөн. Морины хүчээр ярил 380 морины хүчээс 630 морины хүчтэй болж нэмэгдсэн байна. Энэ том хөдөлгүүртээ таарсан 180 литрийн багтаамжтай шатгууны сав суурилуулсан. Ширхэг та зачих таз бол бүрэн хэмжээний пикап ангилд үнэмлэх үед орно. 9 тонныг чирнэ, 2.7 тонныг хачих чадвартай. Мэдээж энэ том хөдөлгүүр тааруулсан дифференциалыг сольж өгсөн. За үйлдвэрлэгчээс ер нь VIP Off-road Security Hunter гэдэг үндсэн 7 төрлийн багцаанд болгодог. Үүн дээр өөрийн хүссэн тоноглол доторлогоо гээд маш олон төрлөөр үйлдвэрлэгдэх боломжтой. За Deodoro тоногт тундраг дүгнэж хэлье. За Омбо танилцаад ямар санагдаж байна? За ганц өгүүлбэр дүгнж хэлвэл Deodoro-г унаад бүтэн 1 жилийн аял гарчмаар санагдлаа. Аяны амаг хэрэгслээ аваад буугаа ураад гараа явмаар байна. Тий. Үнэхээр гайхамшигтай унаа. За Deodoro миний хувьд бол энэ хүчрхэг Supercharged хөдөлгүүр тоноглосон RB дифференциал энэ бүгдийг аваад үзэх юм бол сайхан уулаар тэнмээр юм шиг санагдсан боловч дотор салонд нь ороод суухад бол үнэхээр хурдны замаар дахимаар юм шиг тийм тав тух мэдрэгдэж байна. Тэгээд өөртөө зориулаад зөвхөн ганцхан байгаа тэр зүйлийг сонирхдаг хэрэглэгч нарт зориулсан үнэхээр том оффроуд ангиллын бартаач мангас байна.